Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг жижиг дунд үйлдвэрийн газар үзүүлж байна. Сайн байцгаана уу? Сошиал медиа маркетинг хичээл тавтай морил. За энэ хөө хичээлийн хүрээнд бид нар сошиал медиа орчин гэж юу вэ? За сошиал платформ хоорондын ялгаа, за бизнестэй хэрхэн сошиал сувгуудаа сонгох уу? За тэдгээр сувгуудаа хооронд хэрхэн уялдаа холбоотой явах уу гэсэн анган шатны бүх мэдээллийг авах болно. Ингээ хичээлийн турш бид нартай хамтаагаарай. Баярлалаа. Welcome! I'm Lindsay with HubSpot Academy. This is the Essentials of Inbound class, which will introduce you to the world of inbound and provide you with a big picture view of everything you need for a successful inbound strategy. Are you ready? Let's start with the biggest question of them all. Why inbound? Before understanding why inbound is transforming the way the world does business, let's take a moment to think about traditional marketing. In traditional marketing, companies focus on finding customers. Generally, they use techniques that are interruptive. These techniques could be anything from cold calling and print advertising to TV commercials and junk mail. But technology is making these techniques less effective and more expensive. Caller ID blocks cold calls, DVR makes advertising less effective, and spam filters block mass emails. It's still possible to get a message out using these channels, but it costs a lot more. Traditional marketing is interruptive and marketer-centric. The traditional way of doing things is convenient for the marketer because they can push content in people's faces whenever they want, even when those potential customers don't want it. But it's not such a great experience for the user, the potential customer. Inbound marketers flip this model on its head. So what is inbound all about? Well, inbound is a fundamental shift in the way we do business. Instead of that old interruption-based message where the marketer or salesperson had all the control, inbound is about empowering potential customers. Instead of interrupting people with television ads, they might create videos that potential customers want to see. Instead of buying display ads in print publications, they could create a business blog that people would look forward to reading. And instead of cold calling, they create useful content so that prospects can contact them when they want more information. Inbound marketing is marketing focused on getting found by customers. It's customer focused. It's helpful. Wouldn't you prefer to deal with a business that is focused on your needs instead of their own? You've probably come across some of your favorite brands actively practicing inbound marketing. It's that problem-solving blog post that shows up near the top of the search engine. It's the new solution that was discovered on LinkedIn, or the product review that was found on Facebook. Inbound is about being a part of the conversation. Being a part of that conversation means sharing helpful, relevant content with the world. It's about drawing people in. That's why it's called inbound after all. And most of all, it's about creating marketing that people love. In today's world, buyers have all that power. Think about the process you went through the last time you made a purchase. Did you call up a salesperson asking to buy, or did you hop online and do some research? I'd be willing to bet you did the latter. It's time for you to support that buying process. It's time for you to join in and empower your potential customers to make the right decisions for themselves. So how do you actually do inbound? Well, the best way to start is by understanding the inbound methodology. This is the inbound methodology. It illustrates the 4 stages that make up the inbound marketing and sales process. These stages are attract, convert, close, and delight. Listed along the bottom of the methodology are the tools companies typically use to accomplish these actions. The tools are listed under the stage where they first come into play. But that's not the only stage where they're applicable. Some tools, like email, can be essential to multiple stages of the methodology. Starting at the beginning, on the left, you'll need to attract strangers to your site.
turning them into visitors. Some of the most important tools to attract new users are blogging, optimizing your website, and social media. Once you've attracted new visitors, the next step is to convert some of them into leads by gathering their contact information. At the very least, you'll need their email addresses. Contact information is the world of inbound's currency. In order for your visitors to offer up that currency willingly, you'll need to offer them something in return. That payment comes in the form of offers like ebooks, white papers, or tip sheets, whatever information would be interesting and valuable to your prospects. You can convert visitors into leads by using what's called, as you might have guessed, the conversion process. Website components like calls to action and landing pages can entice these visitors and help you get information about them. Moving along, now that you've attracted the right visitors and converted the right leads, it's time to transform those leads into customers. In the close stage, tools like email and CRM can be used to help sell to the right leads at the right time. Inbound is all about providing remarkable content to your users, whether they're visitors, leads, or existing customers. Just because someone is already a customer doesn't mean that you can forget about them. Inbound companies continue to delight and engage their customer base, turning them into happy promoters of the products and services they love. Then, the whole methodology starts back at the beginning, when promoters talk to their networks, more strangers, and spread the word about your products and services. What you don't see written in the methodology is analyze. Why? Because analysis is part of every single thing you do with your inbound strategy. Anything you do, any piece of content you create, any campaign you launch, or any marketing action you undertake should be analyzed. To be a true inbound marketer, and a truly successful one, you need to know what's working, what isn't, and how to implement new solutions and improve your efforts as efficiently as possible. And again, the only way to do this is by taking the time to analyze your work. And that, folks, is why Inbound is changing the way the world does marketing and sales. Next up, learn the necessary best practices that make up a strong inbound strategy. За сайн байцгаана уу? Уянгаад энэ хөв бичлэгээр сошиал медиа орчинд маркетинг хийхдээ ямар хүчин зүйлүүдийг анхаарах ёстой талаар мэдээлэл хүргэе. За одоогоос 10 гаруй жилийн өмнө маркетингийн гол сувг бол уламжлалт маркетингийн FM радио, телевиз, сонин сэтгүүлээр бид нар төсөөлдөг байлаа. Тухайн үед маркетингийн компани ажлын үр дүнг бид нар хичнээн удаагийн давтамжтай цацалт хийгдсэн болон хичнээн хэвлэлт хараагдсан гэх зүйлүүдээр хэмжилдэг байсан бол сошиал медиа маркетинг нь биднэрт хэмжүүр үзүүлэлтийг маш нарийн тодорхойлох боломжийг олгож чадсан. Өөрөөр хэлбэл тухайн контент болгон маань хичнээн хүнд хүрч чадсан бэ? Ямар үр дүнтэй байсан бэ? Тэн дээрээ бид нэр зорилтод хэрэглэгчээ татаж чадсан уу буюу гэдэг дээр бид нэр шинжилгээ хийх боломжийг олгоснараа маш давуу талтай юм. За тэгэхээр сошиал медиа орчинд маркетинг хийхдээ дараах алхмуудыг баримтлахыг зөвлөе. За хамгийн ихэнд болохоор бид нэр зорилтод хэрэглэгчээ маш сайн тодорхойлох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл зорилтод хэрэглэгчийнхаа персона гэдэг зүйлийг тодорхойлж чадсанаар бид нар энэ хүнд ямар төрлийн контент үйлдвэрлэл боломжтой вэ гэдэг хамгийн анхны гаргалгаа нь гарах боломжтой байдаг. Тэгэхээр танаа байгууллагын, танаа үйлчилгээнийг авах боломжтой зорилтод хэрэглэгч нь хэдээс хэд орчим насны хүн, ямар сонирхолтой, тухайн хүн танаа байгууллага зорж сонгож ирдэг зорилго нь юу вэ? Ямар асуудал тэдгээр хүмүүс тулгардаг вэ? Эргээд бид нар тэр хүмүүст ямар шийдлийг санал болгодог вэ гэдэг хүчин зүйлүүдийг тодорхойлоод зорилтод хэрэглэгч дүрийг бий болох хэрэгтэй. Үүний дараагаас бид нар тухайн байгууллагад хичнээн ялгаатай персона бий болох вэ гэдгээ шийддэг байгаа. За үүний дараах чухал алхам бол персона дээрээ тулгуурлан сошиал платформоо сонгох юм. Тэгэхээр зорилтод хэрэглэгч маань аль сошиал платформ дээр төлхөө байршиж байна. Тэгэхээр тэр хэрэглэгчийнхаа хэрхэн татах вэ гэдэг зүйл дээр нь тулгуурлан бид нар аль сувгуудыг илүү түгээмэл ашиглах шаардлагатай вэ гэдгээ сонгоно. Ингэж сонгохдоо бид нар сонгогдсон сошиал платформынхаа гол хэмжүүр үзүүлэлтийг үнэлэх хэрэгтэй байх нь. Тэгэхээр Facebook-ийн хувьд маш олон ялгаатай хэмжүүрүүд байдаг. За, like, share, impression, reach, engagement гэх үзүүлэлтүүд байдаг. Тэгэхээр эдгээр хүчин зүйлүүдийг бид нар гол хэмжүүрээ гэж үзэх үү? За, эсвэл бүр хэрэглэгчийн лид үүссэн төвшнгөө бид нар гол хэмжүүрээ гэж үзэх үү гэдэг дээрээ
яг сонгогдсон платформ тус бүр дээрээ голлох хэмжүүрээ сонгох нь. Үүнийг дараах алхам бол зорилгоо тодорхойлно. Зорилго нь смарт буюу тодорхой хэмжих болох үеж бодиттой хүрч болох үеж тодорхой хугацаатай ийм зорилгыг тодорхойлох хэрэгтэй гэсэн үг. За би нэг жишээгээр тайлбарлах юм бол манай байгууллага хагас жил гэхэд сошиал Facebook хуудасныхаа engagement-ийн өнөөдрийн түвшинг 20%-аар өсгөнө. Иймэрхүү тодорхой хугацаатай бас хэмжиж болох үеч юу вэ гэдэг нь тодорхой ийм зорилгыг тавих хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр сошиал сувг болгон дээрээ смарт зорилгоудаа тодорхойлоорой. За дөрөвдүгээр алхам нь болохоор тухайн зорилгодоо хүрэхин тулд тэгвэл бид нар ямар контентыг үйлдвэрлэх хэрэгтэй вэ гэсэн контентын төлөвлөгөөгөө гаргах хэрэгтэй. Контентын төлөвлөгөөгөө гаргахдаа богино, дунд болон урт хугацааных гэж гаргана. Хэрэглэгчтэй тохирсон ямар контентыг бид нар ямар шатаараалтайгаар хийх вэ гэдэг контентын ерөнхий зурглалаа бий болгоно. Ингэхдээ танай байгууллагын сард үйлдвэрлэх боломжтой контентын түвшин, ямар төрлийн контент танай зорилт персона маань илүү сонирхох вэ гэдэг дээр тулгуурлан контентынхаа төлөвлөгөө гаргаарай. За үүний дараах алхам нь болохоор social listening all monitoring гэдэг хэсэг байдаг. Тэгэхээр та хэрэглэгч болон өрсөлдөгч зах зээл салбарын хүрээнд хэрэглэгчид ямар чиг хандлагатай байна, юу харж сонирхож байна, комент нь юу гэж бичиж байна, хаштаг, меншнуудын талаар судалгаа хийж байнгын саргуугах хэрэгтэй ахна. Ингэснээрээ бид үйлдвэрлэж байгаа контент дээрээ мөн сайжруулалт хийх боломжтой зүйлүүдэд олж харна. Үүний дараах алхам нь болохоор үр дүнгээ хэмжих. За бид нар тодорхой зорилго тавиад сошиал сувгууд дээрээ контентынхаа төлөвлөгөөнийхөө дагуу контентоо байршуулж үзэх нь байна. За тэгээд эргээд явцынхаа дунд үр дүнгуудээ тогтмол хэмжиж авах хэрэгтэй. За эхний ээжинд богино хугацааны кампани ажлуудынхаа үр дүнг хэмжинэ. Ингэснээрээ бид нар тухайн зорилгодоо хүрч чадсан байна уу, мөн хүрч чадаагүй байна уу гэсэн үр дүн анализуудыг хийж авах шаардлагатай. Хэрвээ тухайн зорилгодоо хүрч чадсан бол бид нар юун дээрээ давуу талтай байж чадсан бэ гэдэг дээрээ дүн шинжилгээ хийн. Хэрвээ хүрч чадаагүй бол бид нар ямар алдаа гаргаад тухайн төлөвлөгөөндөө хүрч чадаагүй гэсэн дүн шинжилгээ анализыг тогтмол хийж авах шаардлагатай. За хамгийн сүүлийн алхам бол сайжруулалт. Байгууллагууд урт хугацааны болон богино хугацааны төлөвлөгөө хийдэг. Энэ дээр ямар нэгэн эргэх холбоо болон сайжруулалтгүйгээр тухайн контентуудыг үйлдвэрлэсээр байдаг. Энэ нь бол эргээд сошиал медиа маркетинг нь тогтмол өсөлт авчрах боломжойгоо алдчихдаг. Тэгэхээр хамгийн сүүлийн алхмыг бол байнга хийх хэрэгтэй. Үр дүн дээрээ тулгалан сайжруулалт. Байнгын төлөвлөгөөн дээрээ эргэж хараад сайжруулалт хийгээд явахыг зөвлөж байна. За энэ үетэйгээр олон улсын карта айц менежертэй холбох зааврыг хүргэе. За тэгэхээр айц менежер гэсэн хэсэг рүү орох хэрэгтэй болдог. За эндээсээ дамжаад айц менежер гэж зарлаа. За тэгэхээр ер нь бол нэг хүн хичнээн олон картн дээр одоо ирэх эзэмших боломжтой. Тэгэхээр энд бол надад их эзэмшилтэй картуудын мэдээлэл харагдчихна. Магадгүй та олон картгүй байх юм бол зөвхөн таны өөрийн нэртэй тийм аккаунт карт байна гэсэн үг энэ дээр. За өөрөөгөө сонгоод энэ миний хувийн картын мэдээллийг шууд дамжуулаад оръё. За тэгэхээр энэ хэсэг дээр бидний аль сурчлагаа маань явж байна болон сурчлагаа маань зогссон байна. Ямар доллар зарцуулсан байна, нийт мэдээлэл эндээс хараад хянаад явах боломжтой. За тэгэхээр энэ картн дээрээ мэдээлэл оруулъя. Тэгэхээр settings хэсэг рүү нэлээд орох хэрэгтэй байгаа. За add account хэсэг дээр нь болохоор тухайн картыг эзэмших боломжтой хүмүүс нэмээр харагдчихдаг. За магадгүй энэ дээр хүн нэмэхээр бол add people гэж нэмээд тухайн хүний Facebook бүртгэлтэй нэрээр нь хайж гаргаад за ямар эрхийг олох вэ гэдэг нь энэ дээр сонголттой байдаг. За админ эрхтэй хүн бол бүх мэдээллийг харах, хянах, картыг нэмэх, хүнийг хасах гэдэг бүх эрхийг эзэмших хүн байгаа. За advertise нь болохоор тухайн картыг ашиглан сурчлагаа хийх боломжтой юм байдаг. За мөн биллингийн одоо картын мэдээллийн биллинг хэсгийг нь бол харах боломжтой. За add account-ийн analyst хэсэг нь болохоор зөвхөн сурчлагаа хийх боломжгүй тухайн одоо явж байгаа сурчлагаануудын үр дүнг репортыг харах боломжтой. Тийм эрхтэй юм. Тэгэхээр хэнд ямар эрх өгөх вэ, хэнд ямар эрх өгөхгүй байх вэ гэдгээ эндээс бас шийдээд тухайн сонголтоо сонгоод confirm тавчиг дарахад тухайн онд урилга очиод энэ картн дээр нэмэгдэж болдог байгаа. За одоо болохоор бид нэр картынхаа мэдээллийг оруулах гэж байгаа. Тэгэхээр payment settings руу орно. За payment settings руу оронгууд тухайн карттай холбоотой мэдээлэл энэ дээр харагдана. За одоо энд бол жишээлбэл карт мэдээлэл аль хэзээ орцсон харагдчихэв. Хэрвээ энэ картыг салгахаар бол remove тавчиг дарж болно. За өөрөөр бол энэ картыг swap хийж салгахаар ах юм бол add payment гэж дарна.
За тэгэхээр энэ тухайн картын карт дээр бичигдсэн байдаг нэр нь гэсэн үг энэ дээр бичигдсэн. Тэрийг яг энэ картн дээр бичигдсэн бичиглийн дагуу энэ дээр бичиж өгнө. За add card number нь болохоор тухайн картны дээр нь бичигдсэн 4411-ээр ангилагдсан байдаг. Энэ 16 оронтой тоо бичиж өгнө. За энэ дээр дуусах сар, дуусах он нь. За security code нь болохоор тухайн картын хойно хэсэгт байдаг 3 оронтой тоо. За тэр мэдээллийг бүглөөд контент авчиг дарахад тухайн карт бол холбогдсноо бас холбогдоогүй гэсэн мэдээлэл харагдана. За холбогдсон бол тухайн картын мэдээллийг сүүлийн оронгоор нь таарч харагдах ёстой. Тэгэхээр энэ карт бол 1328 гэсэн төгсгөлтэй 21 оны 4 сар дуусах юм карт холбоотой байна гэсэн үг. За хэрвээ холбогдохгүй тохиолдолд бол хэд хэдэн асуудал байна гэсэн үг. Магадгүй тухайн карт олон улсын гүйлгээ хийх боломж эрхэм нээгдээгүй карт гэж магадгүй. Энэ тохиолдолд банк руугаа яриад эрхийг нээлгэж болно. За хоёр дахь нь болохоор олон улсын эзэмшлэгдсэн банк байхыг ерөнхийдөө шаарддаг. Тэгэхээр илүү карта олон улсын эзэмшлэгдсэн байгууллага банкнуудаас авах юм бол илүү тохиромжтой. За гурав дахь тохиолдолд тухайн дансан дагаа үлдэгдэл нь хөрөлцөхгүй байх магадлалтай. Нөгөө картын нэг суур үлдэгдэл гэж байгаа. За тэр үлдэгдлээс гадна доор хавьсан $25 үлдэгдэлтэй авах юм бол тухайн карт ямар ч асуудалгүй олон улсын эрхтэй карт авах юм бол холбогдчихно. За тэгээд энэ тохиолдолд бол карт бол ямар ч асуудалгүй холбогдно. Өөрөөр бол холбогдохгүй байгаа тохиолдолд тухайн картаа та сольж үзэх хэрэгтэй. Сошиал медиа платформ хоорондын ялгааны талаар танд дэлгэрэнгүй мэдээлэл хүргье. Сошиал медиад 3.6 тэрбум идэвхтэй хэрэглэгч байна. Энэхүү тоо үзүүлэлт нь 2025 он гэхэд 4.4 тэрбум болтлоо өснө гэсэн тооцоолол байна. Дэлхийн нийт хүн амын талаас илүү хувийг нэзэлж чадсан энэхүү сүлжээнээр суурилсан ертөнцид маш олон амжилттай сошиал платформуд үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр энэхүү бичлэгээр хамгийн амжилттай яваа 8 сошиал платформын талаар онцолж түүн дээр хэрхэн маркетинг хийх үү, би ямар хүчин зүйлүүдийг анхаарч үзэх үү гэсэн талаар дэлгэрэнгүй мэдээлэл хүргье. За юуны түрүүнд сошиал ертөнцийн талаарх баг зэргийн мэдээлэл хөргий. Тэгэхээр бидний өдөр тутамдаа ашиглаж байгаа сошиал аппликейшн, платформуд маш олон мэдээллийг өөртөө агуулж чадчихэдэг. Тодруулах юм бол энэ хүн ямар юм үзэх төртэй, ямар төрлийн контентэд татагддаг вэ? Тэгэхээр энэ хүнд ямар мэдээлэл харуулах юм бол манай сошиал идэвхтэй хэрэглэж байсаар байх вэ гэдэг дээр маш сайн алгоритмууд нь ажиллаж идэг. Эргээд тэр хэрэглэгчийн цуглуулсан мэдээлэл дээрээ толгуурлан бизнесийн байгууллагуудыг маркетингээ амжилттай хийх боломжийг нь олгож идэг байгаа. За хамгийн ихний онцлж тайлбарлах платформ болохоор Facebook. За Facebook нь дэлхийд даяар нийт 2.7 тэрбум идэвхтэй хэрэглэгчтэй. За Монгол улсын хувьд 2.3 сая хэрэглэгч байна гэсэн тоо байна. За Facebook-ийн алгоритм хэрэглэгчийн мэдээллийн датабазыг маш сайн цуглуулж чаддаг бөгөөд эргээд бизнесийн байгууллагууд тэдгээр хэрэглэгчийн датанад тулгуурлан сурчлагаагаа хүргэх боломжийг олгодог хамгийн сайн сошиал платформ байдаг. За түүнээс гадна Facebook хамгийн өргөн сүлжээг хамарсан сошиал платформ гэдгээрээ бүх насныхын идэвхтэй ашигладаг бөгөөд хүүсийн харьцааны хувьд бусад сошиал сувагтай харьцуулахад хамгийн ойролцоо байдаг. За 51-ийн харьцан 49-ийн харьцаатай. За тэгтээ үүн дээр 25-аас 34 насныхан болохоор ихэнх хувийг нэзэлдэг байгаа. Facebook дээр хувь хүний орон зай, ховчлсон харилцаа гэдэг зүйлийг маш сайн эрхэмлдэг болсон учраас контентыг маш сайн, чанартай, бас өөр өгөөжтэй, агуулгах сайтай байхыг шаарддаг болсон. Дараагийн сошиал онцлог платформ болохоор YouTube байгаа. Дэлхийд даяар нийт 2 тэрбум идэвхтэй хэрэглэгчтэй. За Монгол улсын хувьд болохоор 1.5 сая идэвхтэй хэрэглэгчтэй гэсэн тооцоолол байна. YouTube-ийн нэг онцлог зүйл гэх юм бол видео контентээр суурилсан сошиал платформ байгаа. Энэ ч утгаараа YouTube-ийн видеонууд нь үзэлт өндөртэй, хүн дүр өгөөж өндөртэй байж чаддаг. Мөн хайлтын системийн оновчлолт хамгийн сайн илэрцээр гарч ирдэг видеонууд болохоор YouTube-ийн видео байдаг. Тэгэхээр видеогоо YouTube сувгадаа байршуулахдаа тайлбар болон гарчиг хэсэгтээ хэрэглэгчийнхаа хайх түлхүүр өгнүүдийг маш сайн байрлуулж өгөхийг зөвлөж байна. За YouTube дээр хүмүүс сурчлагын видео гэхээсээ илүү түүх өгүүлсэн агуулга сайтай контентуудыг үзэх сонирхолтой байдаг. Тэгэхээр хэрэглэгчийнхаа анхаарлыг татах, үүнийг хэрхэн хийх үү, сонирхолтой байх боломжтой түүх өгүүлсэн видео контентуудаа YouTube сувгадаа төлөвлөгөө байршуулаарай. Facebook-тэй харьцуулах юм бол Facebook дээр дунджаар хүн 40 секунд орчмын видеог үздэг бол YouTube дээр түүнээс урт видео үзээ сурсан байдаг. Тэгэхээр YouTube видео байршуулахдаа видеоны урт гэхээсээ илүү агуулга сайтай, өгүүлэмж сайтай байхыг зөвлөж байна. За дараагийн онцлог платформ болохоор
Instagram байгаа. Instagram дэлхийд даяар 1 тэрбум 160 сая идэвхтэй хэрэглэгчтэй. За Монгол улсын хувьд болохоор 600 мянган идэвхтэй хэрэглэгч байна. За нийт хэрэглэгчийн 80 орчим хувь нэмэгдээ хүмүүс эзэлдэг гэж үздэг. За Instagram нь болохоор зураг, видео, story гэх контент дээр суурилсан сошиал платформ байгаа. Тэгэхээр энэ дээр хүмүүс илүү сонирхолтой, өгүүлэм сайтай, хүний анхаарал татах үе зөнгө үзэмжтэй, гоо зүүн мэдрэмж төрүүлэх контентыг илүү харах сонирхолтой байдаг. Тэгэхээр Instagram дээр та маркетинг хийх гэж байгаа бол зураг болон видео, сторийнхаа өнгө үзэмж, дизайн дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Instagram дээр ихэвчлэн хүмүүс гоё гоо зүүн мэдрэмжтэй контентууд харах сонирхолтой байдаг. Тэгэхээр контент нь сонирхолтой, гоё дизайнтай байхаас гадна хуудасны профайл зохион байгуулалт гэдэг маш чухал байдаг. Instagram хуудасаа ямар хөтөлбөртэй байх уу, ямар өнгө төрхтэй байх уу гэдэг дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Мөн Instagram маркетинг гэхдээ нэг орхигдуулж болохгүй нэг хүчин зүйл бол story. Өдөр болгон таны Instagram дээр шинэ пост ордоггүй байсан ч гэсэн story мэдээллийг байнга байршуулахыг зөвлөж байна. За дараагийн онцлог платформ болохоор LinkedIn нь дэлхийд даяар нийт 760 сая идэвхтэй хэрэглэгчтэй. За Монгол улсын хувьд 230 мянган хэрэглэгч байна гэсэн тооцоол байна. LinkedIn-ийг илүү ажил хэрэгч хүмүүсийн Facebook гэж хүмүүс нэрлэдэг. Гэхдээ бид нар LinkedIn-ийг маркетингийн сувг гэдэг талаас нь харах юм бол бизнесийн хуудасуудыг үүсгэхээс гадна тухайн байгууллагынхаа ажилтан тус бүр нь өөрийн LinkedIn-ийн маркетингийн сувг болох боломжтой байдгаараа даваа талтай. За LinkedIn дээр хүн өөрийн гэсэн ажил карьертай холбогдолтойгоо орон зайг бий болгох боломжтой байдаг. Мөн LinkedIn сувгаараа дамжуулан бусадтай харилцах, ажлынхаа туршлагыг хуваалцах болон бизнесийнхаа түншиг болох боломжууд бий болдог. Мөн өмнө хэлсэнчлэн LinkedIn сувгаар хүмүүс өөрийнхөө ажил мэргэжил туршлагаа хуваалцдаг учраас байгууллагууд илүү хүний нөөц талаас нь харж ашигладаг. Түүнээс бас бизнесийнхаа цар хүрээг тэлэх, бусдад танигдах, түнш байгууллагуудаа олох болон глобал зах зээл дээр гарах хамгийн боломжтой сувг нь LinkedIn байгаа. За LinkedIn-ийн бас нэгэн онцлог давуу тал гэх юм бол салбар, компани, албан тушаал мэргэжлэр нь чиглүүлж төлбөртэй сурчлага хийх боломжтой байдаг. Гэхдээ хамгийн багадаа $10 эхэлдэг учраас үнийг анхаараарай. За дараагийн нэг онцлог сошиал платформ бол Twitter байна. Дэлхийд даяар нийт 353 сая идэвхтэй хэрэглэгчтэй. За Монгол улсын хувьд болохоор 200 мянган орчим идэвхтэй хэрэглэгч байна. За Twitter нь хамгийн ууган платформуудын нэг. За насны бүлгийн хувьд аваад үзэх юм бол 35-аас дээш насныхан болон боловсрол өндөртэй хүмүүс илүү төлхөө ашигладаг гэж үздэг. Twitter дээр хүн зураг гэхээс илүү текстийн агуулга дээр маш сайн ач холбогдол өгдөг. За ихэвчлэн хүмүүс Twitter-ыг ашиглахдаа тухайн цаг үе дээр болж байгаа мэдээллийг маш хурдан шурхаа авах зорилготойгоор ашигладаг. Тэгэхээр танай байгууллагын хүрээнд ямар сэдв болон түлхүүрөг, ямар агуулга чухал байна гэдэг дээрээ мониторинг хийж үзээд эргээд тэр хэрэг яриан дээр нь оролцох байдалтайгаар Twitter дээр ашиглах юм бол илүү үр дүнтэй байдаг. Тэгэхээр бид нар өдөр бүр Twitter-ыг нэг бүрчлэн гүйлгэж мэдээллийг харах баг зэрэг төвөгтэй. Тэгэхээр нэмэлт мониторинг хийх боломжтой програмуудыг Twitter-тэй хослуулж ашиглах юм бол маш үр дүнтэй байдаг. Тэдгээр програм нь яаж тусалдаг вэ гэхээр яг миний сонирхсан салбарын хүрээнд болон төлхөр өгний хүрээнд хүмүүс юу гэж ярьж байна вэ, юу гэж жиргэж байна гэсэн мэдээллүүдийг надад шүүж өгч харуулдаг. Эргээд тэрэн дээр нь толгуурлаад хүмүүсийн сэдв ярианд нь оролцох боломж бий болдог. Мөн Twitter-ийн мэдээлэл маш хурдан өрнөдөг учраас өдөрт нэг 4-5 удаагийн давтамжтайгаар нэг мэдээллийг тавих юм бол хүмүүст хүрч чадна гэж үздэг. Тэгэхээр эдгээр програм маань болохоор бидний бэлтгэсэн тэр жиргээгээ олон давтамжтайгаар оруулах боломжийг бас олгодог байгаа. Twitter-ийн төлбөртэй сурчлагын хувьд $1 ойролцоогоор 300-аас 500 орчим хүнд хүрдэг. Facebook-тэй харьцуулах юм бол 3-аас 5 дахин бага үзүүлэлтч гэсэн оновчлоод зөв тохиромжтой хийж чадах юм бол зарилтад хэрэглэгчтэй хүрэх боломжтой сувг юм аа. За дараагийн онцлог сошиал платформ болохоор Pinterest энэ дэлхийд даяар нийт 416 сая орчим идэвхтэй хэрэглэгчтэй. Pinterest дээр ихэвчлэн хүмүүс зургийн хайлт хийх, ижил төстэй зургнуудыг олох зорилгоор ашигладаг. За нийт хэрэглэгчдийн 79.5% нь эмэгтэй хэрэглэгч нар байна. Хувцас дизайн, ресторан, интерьер дизайн болон аялал жуулчлалын салбарын бол энэхүү сувгийг төлхөө ашиглаж байгаа харагдаж байна. За Pinterest-ийн нэг онцлог зүйл нь гэх юм бол зургийн хэмжээ голдоггүй. Тэгэхээр бид нар Facebook, Instagram, вебсайтн дээрээ байрлуулсан зургуудаа хүртэл Pinterest дээрээ байршуулах боломжтой. Эргээд тэднэрээ би голлох түлхүүр өгнүүдээ оруулах юм бол тухайн түлхүүр өгтэй ойролцоо зураг сонирхож байгаа хүмүүсд манай бүтээгдэхүүн үйлчилгээний зураг нь санал болох байдалтай харуулах боломжтой байдгаараа давталтай. За дараагийн онцлог платформ болохоор Snapchat байна. Дэлхийд даяар нийт 433 сая идэвхтэй хэрэглэгчтэй. Анх 2017 онд зах зээлээр нэвтэрж исэн. Тухайн үедээ хамгийн богино хугацаанд олон хэрэглэгчийг өөртөө татаж чадсан сошиал платформ гэдгээрээ танигдчихлаа. Snapchat-ийн сошиал
орчинд авчирч чадсныг онцлог зүйл гэх юм бол хүн өөрийнхөө камераны дүрсийг ашиглан хүссэн өнгө дизайнд хувирах болон эффект бий болох боломжтой гэдгээрээ онцлог байсан. Энэхүү сонирхолтой апдейтыг Facebook болон Twitter бусад сошиал сувгууд гэсэн хуулбарлан өөрөөр дээр апдейтүүдийг оруулж илаа. Мөн богино бичлэгт хүмүүс татагддаг болохыг Snapchat анх таниулж чадчихлаа. 24 цаг болоод устгагддаг story гэдэг зүйлийг бас Snapchat зах зээл дээр нэвтрүүлжсэн. За нийт хэрэглэгчдийн хувьд ярих юм бол 12-оос 24 насныхан дэлхүү Snapchat-ыг ашигладаг. За Монгол улсын хувьд бол сурчлагын хийх одоогоор боломжгүй байгаа. Сурчлагын хийх боломжтой болох юм бол $100-аас эхэлдэг байгаа. За хамгийн сүүлийн танилцуулга сошиал платформ бол TikTok байна. Дэлхийд даяар нийт 800 сая идэвхтэй хэрэглэгчтэй. За өдөрт TikTok дээр хүмүүс дунджаар 52 минутыг зөвхөн энэхүү платформ дээр зарцуулж ийн гэсэн тооцоол байна. За насны бүлгийн хувьд аваад үзэх юм бол нийт хэрэглэгчдийн 66% нь 30-аас доош насныхан эзэлж байна. Уг сошиал платформ дээр Gen Z бүлгийнхэн илүү идэвхтэй байна гэсэн тооцоол байдаг. За энэхүү сошиал платформыг хэрвээ маркетингийнхаа сувг гэж харж байгаа бол та контент үйлдвэрлэхдээ маш бүтээлч байхыг шаардах болно. За түүнээс гадна TikTok дээр инфлюенсерүүд буюу дагагч өндөртэй хүмүүс маш сайн нөлөөллийг бий болгож чаддаг. Тэгэхээр инфлюенсерүүдтэй ажиллан чаленж үүсгэх, сонирхолтой контент бүтээхээр хамтарч ажиллах юм бол илүү үр дүнтэй байж болно. За эцэст нь хэлэхэд бизнесийн үйл ажиллагааны онцлог олон зорилттой хэрэглэгчдэрээ толгуурлан сошиал платформудаас сонголт хийгээрэй.